Сүлжилттэй тэмцэх тухай Нүүбийн конвенцийн талуудын 17 дугаар баг хурал Улаанбаатар хотноо үргэлжилж байна. Энэхүү хуралд дэлхийн улс орнуудын шийдвэр гаргагчид, эрдэмтэд, бизнес эрхлэгчид болон иргэний нийгмийн төлөөлөл, малчид нэгд орж сууж буй нь онцлог юм. Энэхүү баг хурлын хүрээнд уур амьсгалын өөрчлөлт, цөлжилт, доктортой хөгжлийн асуудлаар өрнөж буй олон талт ярилцлага, өндөр түвшний хэлэлцүүлэгт, хаан банкны удирдлага болон мэргэжсэн багийн төлөөлөл идэвхтэй оролцож, санхүүгийн салбарын туршлага боломжийг нээлттэй хуваалцаж байна. Тухайлбал хаан банкны гүйцэтгэх захирал мөнх туяа, бэлчээрийн хөрөнгө оруулалт, уур амьсгалын болон газрын доройтлын эрсдлийг хөрөнгө оруулалтын боломж болгон хувирахын сэдвт панел хэлэлцүүлэгт оролцсоноос гадна банкны салбарын тэрбүү мод үндэсний хөдөлгөөний хэрэгжилтийн талаар танилцууллаа. Мөн хаан банк Монголын байгалийн ус сантай хамтын ажиллагааны санамж бичигт гарын үсэг зурсан юм. Энэхүү санамж бичгээр дамжуулан биологийн олон янз байдлыг хамгаалах, байгаль дээлтэй бизнесийн шийдлийг дэмжихэд банк санхүүгийн салбарын оролцоог нэмэгдүүлэхээс гадна хувийн хэмжээлийн хөрөнгө оруулалтыг байгаль хамгааллын бодит ажил чиглүүлэх хамтын зорилгоо тодорхойллоо.